Баянзүрх дүүргийн 26 дугаар хороо Кристалл тавны баруун Баян Монгол хорооллын зүүн талд баригдаж байгаа Emerald Residence цогц салбарын эхний ээлжийн 225 айлын бүрэн цутгамал орон сууц ашиглалтанд орлоо. Тав тух тансаг орчинг бүрдүүлсэн орчин үеийн технологи чанарын өндөр түвшинд баригдсан энэхүү барилгыг ашиглалтанд орсонтой холбогдуулан төлбөрийн нөхцлөөс нь хамааруулан 1 сарын хугацаатай тусгай хямдрал зарлаж байна. Тодруулбал 140-оос 190 м квадрат байрыг иж хүрэн тавилгатай нь авах, 190 м квадрат байрыг 140 м квадрат байрны үнээр хямдруулан авах алдаж болохгүй алтан боломж нээгдээд байна. Мөн орон сууц худалдан авсан хүн бүрт гал тогооны тавилга, унтлахын болон үүдний өрөөний хувцасны шкафыг үнэ төлбөргүй бэлэглэх юм аа. Худалдан авагчдаа төлбөрийн нөхцлөөс хамааруулан топ меблээс хямдралтай үнээр тавилга авах, байрны дотоод дизайн шийдэл тохируулан тавилгаа хэрхэн сонгох талаар дизайнеруудын зөвлөгөө өгч туслах юм байна. Туул голын зэргэлдээ дэх шинэ орон сууцны хорооллын бүсэд байрлах Emerald Residence хорооллын орон сууцанд айлт болгонд хангалттай хүрэлцгөөц хоёр давхар дулаан автомашины зогсоол, автомашины замаас хол хүүхдэд аюул эрсдэлгүй тоглоомын талбай, ногоон байгууламж, үйлчилгээний төв болон гаднах автомашины зогсоолыг хүрэлцээтэйгээр байгуулж өгчээ. Орц болгонд бүгд найрамдах Солонгосын LG Sigma фирмийн үнгүзэмж сайтай, дуу чимээ багатай, өндөр хурдны 24 цаг ажиллах тохилог цахилгаан шат байршуулсан бөгөөд айл бүрт утаа мэдрэгч болон хамгаалтын системийг суурилуулжээ. Мөн Францын Сокол үйлдвэрийн гоёмсог шкаф, Гөөв Лидерс үйлдвэрийн дөрвөн талаараа цоожлогддог зурагдаж түлэгддэггүй ламинатын шал, Чех улсын Hanак брендийн гал тогоо, Финляндийн Weissmaker үйлдвэрийн хоёр хүний массажтай жакузи, Apollo үйлдвэрийн шилэн кабин душ зэргийг байрлуулжээ. Тав тух тансаг орчинг бүрдүүлсэн дээд зэрэглэлийн орон сууцыг авснаар та бүхэн дахиад нэг өрөө байр худалдаж авах мөнгийг хэмнэх юм байна. Та бүхнийг урьж байна.